Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030-ийн зорилтод иргэдийн мэрэгжлийн сургалтанд хамруулан тогтвортой ажил хөдлөмөр эрхлэлтийг дэмжихээр тодорхойлсон байдаг. Төрийн бодлогоор мэрэгсэн боловсон хүчнийг дотооддоо бэлтгэж, улмаар ажилд өндөр хөгжсөн орнуудад илгээн дадлагжуулж, дотоодын хөтөлбөрийн зах зээл дээрх өндөр ур чадвар бүхий ажиллах хүчний эрэлт хэрэгцээг хангаж, эдийн засгийн хүчлийн тулгуур салбаруудыг хөгжүүлэх зорилтын хүрээнд ажилсаг Монгол хөтөлбөрийг улсын их хурлын гишүүн төрөвч тавг санаачилсан билээ. Тус хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр улсын их хурлын нийгмийн бодлого боловсролсоо шинжилгээ ухааны байнгын хороо болон эдийн засгийн байнгын хороноос хамтарсан ажлын хэсгийг байгуулж ахлах чорн улсын их хурлын гишүүн төрөвч тавгийг томилсон. Улсын их хурлын гишүүн ажилсаг Монгол хөтөлбөрийн санаачлагч төрөвч тавг өнөөдөр Бүгнайрамд Солонгос улсын Мёнжон мэрэгжлийн ур чадварын холбоо болон хүнс технологийн политехник коллежийн хооронд байгуулсан санамж бичгийн хүрээнд шинээр байгуулагдж байгаа талх нарийн бовны мэрэгжлийн лабораторийн нээлтийн үйл ажиллагаанд оролцсон юм а. Тэгээ ажилсаг Монгол хөтөлбөрийг Юурын ойлгуулах үүднээс суурийн тавиуднаас бид 3 жилийн өмнөөс олон улсын хөдөлмөрийн зах зээл, олон улсын хөгжлийг ингэж судалсан л да. Ингээ бодож байхад бол ерөөсөө гол цөм нь хүн болгоо ажлын байртай байх асуудал. Энэ бол хөгжлийн гол цөм юм байна. Тийм учраас ажлын байртай болох үүднээс өөрийнхөө нутгаар судалгаа гэдэг үзгээр бол яг хөдөлмөрийн зах зээл дээр яг мэрэгжлийн ажилтны манай эрэлт хэрэгцээ их байдаг. Өндөр мэрэгжлийн ажилтны эрэлт хэрэгцээ байдаг. Тийм үднээс бол сая бид 6 сард Германтай хамтарсан ажилсан Монгол нэртэй их том чуулга уулзалт хийсэн. За энийг бол Солонгосын талтай, Солонгосын хөдөлмөрийн яам, Солонгосын тодорхой энэ холбоотой ирсний үр дүнд энэ Солонгосын инженерүүдийн нэгдсэн холбоо Солонгосын ур чадварын одоо үйлдвэрийн холбооны ерөнхийлөгч хоёр ерөнхийлөгч нэрээр нарийн бичгийн дараатайгаа ирээд тэгээд судалгаа хийгээд өнөөдөр дэлхийн хэмжээний тоног төхөөрөмжийг хүнсний технологийн сургууль дээр биелгэлж байгаа нь бол маш их чухал юм ачаа 700 гаруй сая төгрөгийн тоног төхөөрөмжийг энэ холбоо үйлдвэр нь өөрөө биелгэлж байгаа. За биелгийн юм бол нэг хэрэг. Биелгээс гадна энэ Тоног төхөөрөмжийг суурилуулахдаа эхнээс нь хуулаад маш одоо технологийн өндөрч хэмжээнд тоног төхөөрөмжийг суурилуулсан байлаа. Хоёр ерөнхийлөгч нүүр зэрэг өнөөдөр албан ёсны нээлт тоног төхөөрөмжийн суурилтын нөхцөл байдлыг ингэж харчаад тэгээд 7 сарын сүүлчээр яг мэрэгжлийн хоёр хүнийг авчираад өөрснөө ирээд яг багш нарыг сургаад мэрэгжлийн одоо хүүхдүүдийг сургаад яг ямар үйлдвэрлэл явуулах вэ гэдэг нь одоо зааж өгөх юм байна. Энэ өөрөө биднээс хүсээд байгаа гол чухал юм байхгүй. Бид гадаад хүмүүстээ сургая. Дотоодоо сурах юм бол яг өндөр мэрэгжлийн дэлхийн хэмжээний ажиллаж чаддаг тэр мастер багш нар нь хурж ирж газар дээр нь сургаж заах нь гэдэг нь өөрөө маш чухал. Би дэлхийн хэмжээний үйлдвэрлэлийг манай залуучууд, хүмүүсүүд маань энэ мэрэгжлийн сургалтын төвдөрөө лаборатори маягаар одоо хийж штэ. Тэгээ сая өөрөө хэлж байгаа энэ зарим тоног төхөөрөмжүүд ерөөсөө Монгол байхгүй тоног төхөөрөмжүүд одоо оруулж ирсэн. Зарим нь бол одоо бүр яг зориулж үйлдвэрлэсэн. Энэ хэмжээнд зориулж үйлдвэрлэсэн гэж ингэж хэлж байгаа. 17 төрлийн лөө. Бидний төрлийн 17 төрлийн тоног төхөөрөмж ингэж оруулж ирж одоо авчир билгэлж байна. Тэгээд энэ сайхан сэтгэлтэй хүмүүс маань яг баяр наадмын урд үйлдвэр энэ нээлтээ хийж байгаа нь бол үнэхээр би одоо Солонгосынхаа энэ инженерүүдийн холбооны ерөнхийлөгч За ур чадвар оны ерөнхийлөгчд бол чин сэтгэлээсээ барьж байгаа. Солонгосын энийг бас дэмжиж байгаа Солонгосын хөдөлмөрийн яамны нөхдүүд, Солонгосын хөдөлмөрийн сайд, Монголын засгийн газар хоорондын ажлыг байн дэмжиж явуудаг тэр Ким Ёнжо сайд одоо өртөө бас талгарч байгаа илэрхийлж байна. Ажилсан Монгол хөтөлбөрийн хүрээнд мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвөд үйл ажиллагааг чадахжуулах, олон улсын түвшинд өрсөлдөгч мэдлэг ур чадвартай боловсруучныг бэлтгэн гарах зорилтыг дэвшүүлээд байгаа юм. За манайд өнөөдөр нийлүүлдэгж байгаа энэ талх нарийн бовны чиглэлийн мэрэгжлийн лаборатори. Энэ маань бол нийт 15 тонны төхөөрөмжтэй. За энэ маань бол одоо бид нар бол энэ ажилсаг Монгол гэдэг хөтөлбөрийн хүрээнд хийгдэж байгаа анхны алхмуудын нэг юм. За энэ манай сургууль маань бол та бүхэн мэднэ хүнс технологийн политехник коллеж технологийн дээд сургууль маань бол цогцтмор сургууль. Хүнсний чиглэлээр үйл ажиллагаа явуулаад 65 оноос хойш энэ жил одоо 53 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. За энэ
манай одоо хүсний чиглэлээр тэр дундаа хүсний үйлдвэрлэлийн чиглэлээр бол одоо өнөөдөр Монголд үйл ажиллагаа бол хоолт үйлдвэрлэл тоогооч энэ талаар бол манай одоо төгсөн оюутнууд бол 30 мянган оюутан байна. Одоо Монголын үндсэн бүлэн мөрөнд ажиллаж байна. За эдгээр маань бол одоо сураад одоо энэ дадлагын байр ашиглалтанд орсноор ямар ач холбогдолтой юм бэ гэхээр одоо талх нарийн бовны тэр тусмаа одоо ингээд одоо та бүхэн мэдэж байгаа одоо гараал таач ордог бах кофе шопууд тэрэнд иддэг талх нарийн бовны бүтээгдэхүүн юм байна. Энийг нь бол яг өнөөдрийн төвшөнд ийм өндөр чанартай амтлаг сайтай хүний бие эрүүл мэндэд сайтай энэ бүтээгдэхүүн хийдгээрээ онцлог болох юм. Бид нар өнөөдөр одоо ингээд гарын үсэг зурсан энэ санамж жижигэн дээр за эхний ээлжинд бол энэ юугаа тоног төхөмжөө хүлээгээд авчлаа. За бид нар энэ бас 2-3 ангиа нийлүүлж хагаад энэ лабораторид бий болгосон. За 2 дугаарт нь одоо сонгосоос 7 сарын 25-нд одоо мэрэгжлийн багш нар юм. Мэрэгжлийн багш нар ихтэй багш нартаа за. Багш нар маань цаашгаа оюутнуудаа эхний бас оюутнуудад заагаад оюутнууд маань бол эргээд одоо ингээд түгээх дэлгэрэнгүй энэ үйлээс таав. Тэгэхээр бол миний бодлоор бол энэ маань бол одоо Монгол улсын одоо нийт 21 аймаг одоо 300 гаруй сумнуудад ажиллах талх нарийн боовны цэгтэй холбоотой юм нийл эхлэл тавигдчихсэн гэж. Хангуугийн хүнсний салбар, талх нарийн боовны салбар салбартаа хөгжиж байгаа. Тэгээд олон улс орнуудад энэ салбарын танил төхөөрөмжийг одоо туслалцаа үзүүлж, дэмжлэг үзүүлж өгч байгаа. Тэгээд Монгол улсад ч гэсэн бас энэ талх нарийн боовны шин технологиг ингэж одоо нэвтрүүлж байна. Тэгээд энэ оруулж ирж байгаа дэмжлэг үзүүлж байгаа энэ танил төхөөрөмж юугаараа онцлог юм бэ гэхээр хиймэл эсгэгч биш, натурал органик эсгэгчийг ашиглаж талх нарийн боо үйлдвэрлэх тэр чиглэлийн танил төхөөрөмж байгаа. Энэгээр хүний эрүүл мэндэд маш ашигтай тийм одоо танил төхөөрөмж юм байна. Ажилсаг Монгол хөтөлбөрийн зорилго нь 2030 он хүртэл Монгол хүний хөдөлмөрийн чадварыг нэмэгдүүлж олон улсын түвшинд өрсөлдөх чадвартай мэрэгсэн ажиллах хүчин, мэрэгжлийн боловсон хүчин эрдэмтэн судлаачдыг олноор бий болох юм а. 2030 он гэхэд 20,000-аас 30,000 мэрэгжэлтэй ажилтан, жижиг дунд үйлдвэрлэлийн эзэд 5,000 гаруй нарийн мэрэгжлийн дэлхийд өрсөлдөх чадвартай инженер мэрэгжлтнүүдийг бэлтгэх зорилт тавьж байгаа юм.